За, бидний амьдралд янз бүрийн сайхан тэмдэглэлт үйл явдлууд тохиолддог. Жишээлэх юм бол одоо хурим найр, эсвэл төгсөлт, шинэ жил, одоо медалийн найр ч гэдэг юм уу, одоо цолны найр гэдэг одоо янз бүрийн тийм баяр ёслолтой үйл явдлууд тохиолддог. Энэнд бид нар одоо хаана энэ баяраа найз нөхөд дотны улсуудтай хуваалцах вэ гэж боддог. Чимэглэл нь яг одоо хуримынх нь одоо энэ шиг ингээд хуримдаа нийцчихсэн, эсвэл одоо хонхных ч гэдэг юм уу, шинэ жилийнх ч гэдэг юм уу, бас өвөрмөц онцлогтой шүү дээ. Энэ бүхний чимэглэл маш их чухал байдаг. Ирсэн зочдын маань сэтгэл санаа одоо баяр ёслолоо тэмдэглэх тэр орчин нь хэр бүрдэх вэ гэдэг бол энэ чимэглэлээс шалтгаалдаг. Тийм болохоор би одоо Ноёд Entertainment гээд компани хийсэн энэ чимэглэлийг та бүхэнд танилцуулах гэж байна. Энэ хуримлагч талынхан маань хосууд маань энэ ногоон өнгийг сонгосон байна. Тэгэхээр эднэр одоо гэрлэн чимэглэл, энэ ханых, энэ ширээний цэцэг, одоо энэ бүх иж бүрэн чимэглэлийг бол энэ захиалсныхын дагуу ногоон өнгөөр чимэглэж өгсөн байна. За, эднийх гэрлэн одоо энэ суудал сандал ширээний болон цэцгэн, тэгээд энэ аркан гэдэг их олон янзын чимэглэлүүд хийдэг, их олон янзын хэрэглэлүүдтэй юм байна. Гэрлэн чимэглэлүүд нь бол бас их олон янзын юм байна лээ л дээ. Тэгэхээр бид нар одоо энэ амьдралдаа тохиолдож байгаа төгсөлтийнх, эсвэл одоо гэрлэлтийнх, одоо алдарт ээж болсон ч байдаг юм уу, алдарт эхийн одон авсны, эсвэл одоо гавьяа цол авсны ч байдаг юм уу, энэ олон сайхан үйл явдлуудыг бид нар энэ Ноёд Entertainment компани энэ чимэглэлээр энэ үйлчилгээг авч үйлчлүүлж болох нь ээ.